Сайн байна уу? Намайг Сүхэгийн Наранхүү гэдэг. Би уян хэцүү өргөө компанийг хариуцж ажилладаг. За, манай компани үүх түүхийн хувьд гэх юм бол аа маань болон өвөө аа маань Үр Хангайн аймгийн Батулзын сумын хүмүүс. Энэ сум бол төв халахын одоо хийц дотор хамгийн алдартай уян хийцэн гэр гэдэг брендтэй гэсэн үг. Эрт дээр үеэс баа нутгийнхан бол үлдэрлж байгаа. Тэр нутгийн бүх хүмүүс энэ хийцэн гэрийг хийж мэддэг гэж хэлэхэд бол хэлсдэггүй. Би болохоор зуныхаа амралтаар хөдөө очиж амардаг байсан. Тэр үед бол хүмүүсийн гэр хийж байгааг хардаг. Яг жоохон болохоор мэдээж хийж үл чадахгүй. Гэхдээ нөө ойр зургийг хан үтгэх мэт ажилтан туслаад ерөнхийдөө гэр хийж байгааг харж л өслөөд. Ааман бол Орсын Эрхүү хотод уул уурхай инженер чиглэлээр төгсөж ирээд зах зээлийн эдийн засаг шилжих тэр ороо бусга цаг хүртэл бол үндсэн мэрэгчлэрээ ажиллаж агаад тэгээд 1990 оны дунд үеэс эхлүүлээд гэрийн үйлдвэр рүү аль бие асаар орсон байдаг. Тухайн үед хамаатнуудтайгаа, модернтайгаа нийлээд одоо уян хийцийн арга зүгээр хийдэг гэрүүдийг бол Улаанбаатар хотод үйлдвэрлэж эхэлсэн. За тэгээд ааман 2010 он хүртэл бол баг компани удирдах ажиллаж байгаад тэр үед бол манай компани дотоодын зах зээл дээр бол маш том үйлдвэрлэлтийн танд бол зайлшгүй ордог байсан. За намайг Амар Сайхан гэдэг. Энэ уян хийцийн өргөө гэдэг компанитай хамтарч ажиллаад 20 дахь жилдээ ажиллаж байна да. Анх 2002 онд энэ компанийн үүсгэн байгуулагч Сүхэ гэдэг хүнтэй анх танилцаад энэ компани чингэлэг тээвэр болон агарын тээврийн хариуц хийдэг байсан. Дараагаар нь 2010 оноос 11 оноос хойш яг энэ компани гадаад худалдаа тээвэр гайлыг нь гардан хийж үүсгэж ажиллаж байна. За одоогийн байдлаар нийт 20 жил ажиллах хугацаанд дэлхийн 14 орны бараг 50 хэдэн хотод ойролцоогоор нэг 2000 гаруй гэр экспортлсон юм болоо да. Аа. Сэргээх жоохон тасдаг. Аа, наач юм биш. Аа, сэргээх. Наач уусаа уян дээр тэгдэг боллоо. 2011 онд Англи улсад бизнесийн удирдлагын мэрэгчлэр суралцаад төгсч ирсэн. Аа, тэгээд яг тэр үед маань гинтийн байдлаар нас барж таарсан учраас би өөрөө компани авч үлдсэн. Яагаад гэвэл би дээрээ бол нэг ахтай нэг ихчтэй. Тэгээд тэр хоёр маань аль хэдийн тус тусдаа бизнесээ эхлүүлсэн байсан учраас тэгээд би харах ажилд орж амжааг ус учраас яалтчгүй энэ гэр бүлийн бизнесээ авч явахаар болсон. Хэдий би мэрэгчлэрээ ажиллаж чадаагүй ч гэлээ. Одоо англи сурсан хугацаанд би маш их зүйлийг сурсан гэж боддог. Гадаад барууны хэрэглэгчдийн онцлогийг ойлгоход, тэдний соёлыг ойлгоход маш их тусдсан болсон гэж боддог. Хүмүүс надаас асуудаг энэ бизнесийг эмгтэй хүн эрхлэхэд хэцүү юу гэж асуудаг. Гэхдээ яг мэдээж амархан бол биш. Гэхдээ энэ бол гэр бүлийн бизнес. Дээрээс нь бид Монголын өв соёлыг дотоодд болон гадаадд танилцуулах маш том брэнд бүтээгдэхүүн гэж ойлгож байгаа учраас би бол энэ бизнесээ бол улам илүү хөгжүүлж гадаадын зах зээл дээр Монгол улсыг таниулах нэг брэнд бүтээгдэхүүн болж илүү сайн танигдаасаа гэж хүсэж байгаа. Эмгтэй хүмүүс учраас ирчүүдэг бодвол илүү деталь хэсгүүдэд илүү их анхаардаг юм шиг байгаа. Тэр маань ингээд гадаадын хэрэглэгчдийг ойлгоод тэдний хүсэл сонирхолтой нийцсэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхэд маань их тусдсан болตก гэж боддог. Fire гэдэг энэ олон улсын төрийн бас байгууллагатай болохоор 2005 оноос хойш хамтарч ажиллаж байна. Тэгээд Fire-ийн Америк нэгдсэн улс руу импортлж Монгол гэрүүдийн тэг холбоотой ажил тээвэр гайлын асуудлыг бас давхар хариуцсаар ирлээ. I'm Meredith Potts. I've been the executive director of Fire, the Flagstaff International Relief Effort since 2004. We started working with Amara and Gare Factory in 2005. За манай компани бол сүүлийн үед бол дотоодын зах зээл гэхээсээ илүү гадаадын зах зээл рүү хандаж зах зээлээ өргөжүүлэхийг хүсэж байгаа. Дээрэс нь модны нөөц багасч байна. Тийм учраас бид гэрийг маш их мод ордог учраас
одоо олон тооны гэр үйлдвэрлэх гэхээсээ илүү цөөн тооны чанартай бүтээгдэхүүнийг үйлдвэрлээд одоо гадаад энэ зах зээлд Монгол соёлыг танилцуулах гэдэг чиглэлээр илүү их төвлөрч ажиллаж байгаа. For us, importing the Gares to the United States has not only been a fundraiser to help support our programs in Mongolia, which are currently focused on public health, specifically the elimination of hepatitis across Mongolia, but it also provides jobs for people here in Mongolia, and it's an opportunity to share these beautiful pieces of Mongolian culture with the world. The Gares are not only the oldest tiny home in the world, they are also beautiful pieces of artwork that provide tremendous comfort and warmth and stability for the inhabitants. За Монгол гэр гэдэг бол ерөнхийдөө нүүдэлчин ахуйд илүү их цогцсон гэр байсан. А хэдий одоо орчин цагт илүү их суурин амьдрал руу бид нар шилжиж байгаа ч гэлээ. Энэ бол бидний ахуйтаас харшгүй холбоотой бидний соёлыг бас дэлхийд танилж чадах маш том бүтээгдэхүүн гэж үзэж байгаа учраас энийг илүү хөгжүүлээд одоо дэлхийн зах зээлд бол бид нар ганцаараа хангаад бол бархааггүй том. Тийм учраас энэ гэрээ илүү сайн чанартай үйлдвэрлээд дэлхийд одоо тэгээ Монгол соёлоо танилцуулсан тэмдэг компани байхад хүсэж энийг манд үргэлжлүүлээд бидний үр хөвцөд гисэн үргэлжлүүлэн үйлдвэрлэнэ гэдэгт би итгэлтэй байна.